Та залуу байхдаа ямар газар амьдарч, ямар ирээдүйтэй болохыг мөрөөддөг байсан бэ? Би чинь одоо ч гэсэн залуу шүү дээ. Намайг Номир гэдэг. Би 6 настай. Хаана сурдаг билээ? Цэцэрлэг. Намайг Мишель гэдэг. Би 7 дугаар ангийн сурагч. Оюун жаргал. Чи ямар ажил хийдэг? Ямар ажил хийдэг? Япон ажил. Япон. Япон. Миний нэрийг Энхцэцэг гэдэг. Би сэтгүүлч. Ээж нь зурагтаар юу үзэж байна? Ээж ээж нэг зурагт үздэггүй л дээ. Зам салдаг кино үздэг. Зүгээр заримдаа л нэг юу нэг Украины нэг олон ангит кино гардаг. Тэрийг үздэг. Нөгөө 2012-ыг Тэгээд зам салдаг тэрийг үзсэн, тэр аймар байсан. Нөгөө 2012-ыг охидоо зүг үзэж. Аав ээж нь энэс амьд гарсан шүү дээ гэж хэлсэн байхгүй юу? 25 дугаар суваг дээр гарч байгаа Ард түмний зарц гээд киног манай нөхөр, би, хүү бид гурав бол үздэг. Тэгэл хүүхэлдэйн кино байна. Ер нь өдөр болгон л юм үздэг. Нөгөө цэцэрлэгээ тарж ирээл хоолоо идчихэл бөөндөө нэг кино үзчихэл тэгэл унтдаг шүү дээ. Хүүгээ одоо нөгөө нэг зурагтаар ямар нэвтрүүлгүүд үздгийг мэдэх үү? Оо тийм, Да Винчи үздэг ш нэр тийм. Да Винчи явмаар байна. Тийм. Да Винчи явмаар. Дээрэс нөгөө нэг кино багц дотор нөгөө юу гэдэг штэ. Нөгөө хүүхд гэрийн багш хийсэн багц гэдэг, тэрнээс бас их юм үздэг. Сүүлийн нэг жил харин англи хэл дээр нэвтрүүлгүүд нэлээд хараад байна уу гэж би ажигласан. Ямар ч учир шалтгаангүйгээр хоёулаа хүчээ үзье гэвэл чи зөвшөөрөх үү? Та ямар ажил хийдэг вэ? Ээж нь болохоор хувиараа бизнес хийдэг. Үгүй ээ, аюултай. Би л автах. Үгүй ээ, би ер нь нэг их тэгж зодолддоггүй. Одооны хүүхдүүд нэг зодолдохоо хэцүү шиг үлээ. Бидний үед бол эрэгтэй эмэгтэй хамаагүй зодолддог. Дугуй унаж чадах уу? Чадна. Хэзээ сурсан юм? Долгор эмээ маань дугуй авч өгөөд сурцсан одоо. Та залуу байхдаа ямар газар амьдарч, ямар ирээдүйтэй болохыг мөрөөддөг байсан бэ? Би чинь одоо ч гэсэн залуу шүү дээ. Одоо гоё юм даа гэж бодож исэн тэр мэргэжлээрээ ажиллаж байгаа даа. Тийм учраас надад ээжд нь гоё идэг. Тийшээ ээж нь за. Тэгээ хэлж үзээгүй, хэлэх юмсан гэж боддог мөртлөө хэлээгүй үлдсэн, залгиж үлдсэн надад нэг ч үг байхгүй. Тэр нь сайн ч байж магадгүй, харин муу ч байж магадгүй. Чи ээждээ хайртай юм уу? Хайртай. За. Да Винчи. Univision-ийн хүүхдийн багц цэсэнд шинээр нэмэгдлээ.